Сайн уу, утсаа суулгах гэсэн. За, утсаа суулна. За. За, яасан? Наа чи харин. За байж. За байж. Хүү ямар гоё. Энэ амралтан дээр хэзээ явсан юм? Яхаа, та ямар сонин юм бэ? Миний За байж. зургнуудыг үзээд байгаа юм. За, би энийг янзлах. За. За байж, би мэднэ, чи мэддэг бол янзалж тийм үү? Би нэг чи янзлах. Хөөх, энэ ямар гоё юм бэ? За. Утас янзалж гин нөгөө. Утас янзалнаа. За, үзээд. Энэ хажуу талын нөгөө нэг энэ дардаг кнопк За, за. чихсэн юм шиг. Ажиллахгүй. Өө энэ ингэдэг юм хараа. Чи энийг янзлуулахын тулд энэ ар талын камерыг сольдог байхгүй юу? Тэгээ камерыг солихоор чинь дэлгэц чинь ингээ платны шатах магадлалтай. Ер нь бараг шатна за юу. Тэгээд энэ хараа цэнгэлж чинь дуу муу, энэ мемори оролт мор бүгд байхгүй болно. Чи энийг бараг ингээ сольж байсан хооронд сэлбэгнэдэг. Зүгээр тэрийг сольчвол Болохгүй, энэ ч тэгж сольж болохгүй байхгүй юу? Чи бараг одоо энийг ингэж янзлуулах юм бол 7 800 мянган төгрөг бол. Чи тэрний хооронд наадах сэлбэгнэдэг. Энэ сэлбэгэнд бол 100 мянган талаа авна. Чи одоо найдвар энэ одоо хэд оноо л аж платна шатна. Сэлбэгэнд хэдээр авах шүү. Сэлбэгэнд татах чи 100-аар л авна шүү дээ. Аль? Үзээд та. Өө, энэ ингэсэн бол бараг 90-ээр авна дөө. Энэ бас чи ингэдэг байхгүй. Энэ бол аймар үнэтэй авсан. Тийм, тэр одоо үнэ одоо хамаа авахгүй. Чи сэлбэгэнд өгөө. Би нэг бараг 80-аар авах юм байна дөө. Чи өөрөө л мэд. Наад чи одоо хэд оноо платна шатчвал тэгэл наа чи юу ч байхгүй болно. Хин ямар сэлбэг ч авахгүй юм чи. Угаасаа энэ дээгүүр доогуур бараг наадах чинь 50%-аар ч авах. Өөр аль байхаа надад. Наад чи бараг 90-ээр ч авахгүй юм байна дөө. За. 80-аар өгч идэх үү? Аль хараад та. За, би наадах чинь энийг яа юу 80-аар. За. За. 80-аар. За, зарчив. Утсаа янзлуулах гэсэн. За, Спикер нь жоохон царайгаад юм. За. Спикер зэрэг байна. Ямар утас юм бэ? iPhone 11 юм уу? Тийм. За. Шалмаа гэж харах. Болсон. Оо, ийм урд удалж байгаа юм. Хэд байх вэ? 100 мянга. Аа. 100 мянга. Ийм аймар үнэтэй юу? Утсан дээр дуу суулгаж нөгөө. Утсан дээр дуу суулгана. Биш, нэг дуу нь хэдээр? Нэг дуу 100 төгрөг гэж байгаа. 100 дуу суулгаж. За тэг. 10 болно шүү дээ. 100 дуу 100 мянга төгрөг болдог юм аа. 100 дуу юу? Тий, програм уншуулдаг байхгүй. Програм жоохон үнэтэй. Үгүй байж тэгвэл. Нэг нь 100 гэчээд яахлаар 100. Програм тийм үнэтэй байд юм аа. Энэ програм тийм үнэтэй байдаг байхгүй. Чи дээгүүр дуугаад яваад үз 200 мянга гэж байгаа. Хайш өдөр хайш энэ шулаач юм би чи. Чи юу гэсэн үг юм? Өөрөө шулаач юм. Чи өөрөө шулаач юм уу? Сайн ахаа утсаа авах гэсэн. За, утсаа авах юм аа. За байж. А чи утсаа чи би янзалж хаана бол? За байж хаашаа хийсэн бэ? Оо, энэ. 20 мянга болсон шахан дээр. Биш штэ ахаа, iPhone 11 өгсөн шүү. iPhone 11 ах нь янзалж чадахгүй шүү. Тийм утас надад байхгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Та тоглоод байгаа юм уу? Юу тоглоод байгаа юм гэж угаасаа манай iPhone 11 янз засаж чадахгүй. Гээ би танд өгсөн шүү дээ. Та тийшээ тавьсан. Чи юу гэдэг намайг хулгайлах гээд байгаа юм уу? Би танд яг утсаа өгсөн. Чи яг өчигдөр яг ийм Nokia гэсэн хар утсыг чи энэ батарейг сольдог гэж надад өгсөн. Над ах нь угаасаа энэ хоёрхан дэлгэцтэй сууж нүүр юм байхгүй. Чи одоо 20 мянган төгрөг. Миний утас болж байгаа болов? Утас чи одоо болж байна, болж байна. Одоохоо. Одоо би ингээд засаа, одоо би угсаж боогоод болно. Одоохоо. Байн. Дайралтай над руу. Би сая цаг хүлээлээ. Энэ чи тийм бас ах чи ойлголтын шивс тийм хурдан засдаг юм биш шүү дээ. За юу, одоо заслаа, би дууслаа. Одоо би нохроо засна гэсээр одоо би засаж байгаа юм чи. Сонсол хүчих юм аа. Засна гэдэг чинь яаш юм бэ? Хэл амт юм. 2 hours later. Байна уу? За, одоо болцсон биз дээ. Одоо бараг болцсон. Тийм, одоо би нэг чинь угсраад одоо өгнө. Яг засаж байна. Би 2 3 цаг хүлээлээ шүү дээ. Чи байж л энэ одоо уцчаасаа энэ ард байсан юм даа. Угсраад гэж энэ болж байгаа юм уу? Гүү, наад чинь биш. Одоо одоогон болно. Одоогон чи түр хүлээж. Буцаж одоо энэ арай одоо угсарчин би. За болио болио. Би чамайг 2 3 цаг чи чи арайчтай нэрээ. Хөөе, чи эсвэл мөнгө наад чи зассан. Хөөе. Сайн байна ахаа, утасны дэлгэцээ дээр солих уу? Утасны дэлгэц солино шүү дээ. Чи дээр солих юм. Гайгүй солино. Гайгүй чи дээр солимоор. Би бол утас утасны дэлгэцийг солино. Ах нь сольдсон шүү дээ. Ах нь яаж яаж солино, үнэгүй солино, үнэтэй солино, яаж нэг үнэгүй солино. Хойл ах чинь заагаад өгөх юм. Ахаа дэлгэцээ солино шүү дээ. Сайн ахаа. Ахаа. Би одоо сонсож шүү дээ хайш. Утсаа янзлах гэсэн. Яац юм гэ? Харин усанд унгаад. Дарваас юм уу дандаа ингэж юм утас барьчаал усан унгаагаад. Усанд амьдардаг юм шиг л байх юм. Энэ чи яа. Аягүй хэцүү янзалдаг байхгүй юу? Та яагаад хэзээ гинэ? Би юу чамайг хэзээ хэлсэн юм. Яаж юм бэ? Янзлах юм уу янзлахгүй юм гинэ чи? Янзлах. Хаана 0 ургац юм юу нургац 0 ургацаад ингээд хүний гар мартаа тавиад байгаа юм шүү дээ чи одоо. Аа, сайн байна уу? Сайн байна уу, танд юугаар туслах вэ? Энэ миний утас асаж унтраадах юм. Утасных нь баталгаа тууцсан байгаа юм. Оо, байгаа. Аа, энэ. За, таны утас манайхаас олгосон баталгаа тэсвэрийн хугацаанд байгаа юм байна. Утсыг нь инженерт үзүүлчихэд гараад ирсэн. За, таны утас ашиглалтын явцад үүссэн гэмтэл биш учраас үнэ төлбөргүйгээр утсыг янзалчлаа. Оо, би ингээд өргөн янзлуулчихж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Та манай энэ үйлчилгээний чанарын хуудсыг бөглөөд энд нь гарын үсгээ зураад өгөөрэй. За, миний утсанд ямар нэгэн асуудал байхгүй үстэй тий, гайгүй үстэй. Манай засварын ажилчид бүгдээрээ олон улсын сертификаттай мэргэжлийн инженерүүд байдаг учраас баталгааг 100% өгж байгаа. За, ёстой баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Утсаа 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 утас аав шүү, утас аав шүү, утас аав, утас аав, утас аав, утас аав, утас аав, Утас авна гэсэн үү? Утас аав шүү дээ. Энэ дотор зөндөө утас зарж байгаа шүү дээ. Эндээс ороо аваач.